Ай хөө хүний заяа, газраас ихтэй, ээжээс ерөөлтэй хүний заяа. Ай хөө хүний заяа, нарнаас хувьтай, эцэгээс өлзийтэй хүний заяа. Эрхэм хүндэт үзэгчид ээ, үндэсний өв соёлоо дээдлэгч сүлд телевизийн Хүний заяа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт Монгол улсаас Кувейт улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхтэй элчин сайд Пүрэвийн Сэргэлэнг урьж оролцууллаа. 7 дугаар сарын 12-ны 22 цаг 30 минутаас сүлд телевизээр хүлээн авч үзээрэй.